Гал мөржлийнхээ азыг үзээд хөх хот руу бүтэн биеийн шинжилгээнд үнэгүй хамрагдаарай. Ямар сайхан морь унасан залуу вэ? Яасан сайхан машинтай бүсгүй вэ? Чи хаа хүрэх гэж байна? Ферм ордог юм уу? Би ч гэсэн ферм орох гэж байна. Уралдах уу? Уралдъя. Хүү, чи яагаад вэ? Би өвдөд болдгоо. Ээ, халгаа. За, тэгвэл миний машинд суугаад явах уу? Морь жилийн бэлэгдэл хилэн хар тавлал автомашины сугалаанд оролцож азтан болоорой. Эрхэм та Хаан банкны 51 38 3 26 66 тод дансанд сугалааны үнийн дүн болох 50 мянган төгрөгийг шилжүүлэхдээ гүйлгээний утган дээр утасны дугаараа бичээрэй. Таны дугаарт 10 ширхэг сугалааны код ирэн сугалаа тань баталгаажих болно. Хилэн хар тав далын сугалаа авсан бүх хүмүүс хөх хотод бүтэн биеийн шинжилгээ өгөх эрхийн бичиг дагалдах болно. Таныг азын тэнгэр ивээх болтугай. Сайн байцгаана уу, үзэгчид ээ. Тэнгэрлэг Монголын хийморьтой азтай аавын хүүхдүүд ээжийн охидуудыг Автлайвта хамт байгаарай гэж уриалж байна. За, өнөөдөр бид та бүхэнд нэгэн сайхан гайхалтай 57 57 буюу энэхүү хилэн хар тав далын сугалааг явуулах гэж байна. За, энэ сугалаа байна штэ. Ердөө үнэ нь 50 мянган төгрөгөөр та 10 сугалааны кодтой оролцох юм а. За, 570 автомашины хувьд бол та бүхэндээ танилцуулахад мэдээж 570 автомашин 5700 мотортой V8, мөн одоо 570-ыг бол full option энэ тэрэг байгаа. За, туулах чадвар, тав тух, тансаг зэрэглэл Бартаа саадны хаан болсон энэ хилэн хар 570-ыг азтай аавын хүүхдүүд, ээжийн охидууд амжиад хожих ховорхон боломжийг азтангууддаа олгож байна. Хамгийн гол нь биш үү? Манай энэ 50 мянган төгрөгийн сугалааг авч байгаа хүн бүр 10 сугалааны код гар утсанд тань мессежээр очино. Тэгэхээр 10 сугалааны код очихоос гадна дээрээс нь нэгэн гоё сюрпризтэй мэдээллийг хүргэмээр байна. Энэ юу вэ гэхээр Монголын эрүүл мэндийн аялал жуулчлалын мэргэжлийн холбооны Хөх хотод бүтэн биеийн шинжилгээ үнэгүй өгөх эрхийн бичгийн азтан болох юм а. Гайхалтай нь энэ шүү дээ. Та ердөө 50 мянгаар сугалаа аваад Хөх хотод бүтэн биеийн шинжилгээнд хамрагдана аа. За, тэгээ дээрээс нь азтай аавын хүүхдүүд, ээжийн охидууд Монгол орныхоо 21 аймаг 330 сум одоо энэ Улаанбаатар хотын 9 дүүргээс энэ хилэн хар тав далыг хожоод авах хийморь цогтой аавын хүүхдүүд, ээжийн охидуудыг хүсэж байна. Тав дал машин мэдээж Монгол орны эрс тэс уур амьсгал 4 цагийн улиралд дураараа давхих боломжийг олгодог. Одоо энэ шавар, шавхай, хавар, цас, шавар те. За, эс хайрга, за даваа гүвээ гээд энэ 5700 мотор V8-тай мэдээж Монгол орноор аялал зугаалгаар явхад үнэхээрийн туулах чадвар тав дахь тансаг зэрэглэлийн хаан болсон SUV буюу одоо luxury ийм автомашин юм аа. Үнэхээрийн. нэр төрийн баталгаа, үнэхээрийн бас нэг юм унтсан харагдах энэ боломжийг зөвхөн та бүхэндээ Автолайвын маань 570-ын сугалаат хөтөлбөр азтангуудаа шалгаруулж байна. За, та сугалаа яаж авах вэ гэж бодож байгаа байх. Та тэгвэл 51 38 03 26 66 51 38 03 26 66 тоот данс руу гүйлгээний утган дээр гар утасны дугаараа бичээд амжаад ороод ир. За, тэгээ би нэг зүйлийг хэлье. Мэдээж оролдлого сайтай хүн оройд нь заавал хүрдэг. Амны бэлэгтэй аштын ерөөлтэй ард түмэн дундаас маань азтангууд нь ар араасаа тодорч азын тэнгэртэй авшиг ерөөлтэй байхыг өлзий бэлэгтэй ерөөлийг өргөн дэвшүүлье. Хийморьтой нэг аавын хүү, ээжийн охин эх орныхоо 408 зогсоос хаанаас ч хамаагүй оролцоод ердөө 50 мянган төгрөгөөр та хөх хотод үнэгүй шинжилгээ хийлгэнэ гэж бодлоо. Дээрээс нь сугалаандаа оролцоод энэ 570-ын түлхүүрийг гардаад авах ховор боломжийг бүү алдаарай. Тэгээд би азтангуудыгаа азын тэнгэр ивээж аманд нь амар мэнд болох гэж атганд нь азын дөрвөн бэрх багтаж айл гэрт нь инээд хөөр цалгиж энэ 570-ын түлхүүрийг хожоод авах ховор боломжийг олгож байна. За, мэдээж 570-ын давуу тал гэх юм бол мэдээж энэ 570 маань бол одоо 57 57 гэсэн улсын дугаартай нөхөж чинь. За, дээрээс нь 570-ын маань давуу тал мэдээж туулах чадвар 5 дахь тансаг зэрэглэл нь бол үнэхээр тулцсан. За, жишээ нь одоо автомашины энэхүү 570-ын бартаа саадны бол хаан болно. А дээрээс нь одоо хотод унах юм бол нэр төрийн баталгаа болсон энэхүү 570-ын азтан болоод одоо энэ морь жилийнхаа энэ босгон дээр те эрхэм азтангууд маань магадгүй одоо цэргийн баяр гээд ингээл азтангууд маань тодроосоо гэж би та бүхнийг урьж байна. Аавын хүү ээжийн охин өнөөдөр амжиж орж ирээд оролдлого хийгээд оройд нь хүрдэг юм а. Ер нь тэгээд би хэлье. Яг одоо та өөрөө хожино гээд бодоод ороод ирэх юм бол бодол биелэлээ олдоно шүү. Санаанд багтсан зүйл заяанд багтдаг. Тэгэхээр амны бэлэгтэй аштын ерөөлтэй ард түмэн дундаас маань энэхүү Lexus 570-ын сугалаанд оролцоод яг одоо азтай аавын хүү ээжийн охин гайхалтайгаар энэ машиныг хожоод аваа. 51 38 тэг 3 26 66 51 38 тэг 3 26 66 энэ автолайвынхаа данс руу азтангууд маань одоо гүйлгээний утган дээр гар утасныхаа дугаарыг бичээд 50 мянгаар сугалаа авна. Таны авсан 50 мянган төгрөгийн сугалаа бүрт 10 сугалаа очиж байгаа. 50 мянгад 10 сугалаа хаана ч байхгүй ховор боломж байгаа биз. Дээрээс нь та 50 мянгаар сугалаа авснараа Хөх хотод бүтэн биеийн шинжилгээ хийлгэнэ. Мэдээж Хөх хот одоо хятадын энэ эрүүл мэндийн салбар ямар амар хөгжсөн бэлээ. Тэгвэл өнөөдөр та сугалаанд оролцоод давхар Хөх хотдоо бүтэн биеийнхаа шинжилгээг хийлгээд эрүүл мэндэдээ анхаарах ховор боломжийг бүү алдаарай. Ер нь тэгээд манайхан одоо тий алтай харихны мөнх цагаан оргилоос авраг халимын бөөрийн мөнгөн сэрвэ хүртэл арал тэргэнд хотойсон Монгол шарын даваанаас алтан эс муцгалсан энгийн усны уйлан хүртэл энэ сайхан эх орон минь оршдог. Тэгэхээр одоо өнөөдөр Монгол орноо нар зөв тухлан хураайлсан азтай аавын хүүхдүүд ээжийн охидуудыг амжаад ороод ир азын тэнгэр нь ивээ гэж хэлье. Lexus 570-ыг хөлөглөх аатай, бяртай, зоригтой, хийморьтой үзэгч таныг би урьж байна. Би өнөөдөр 21 аймгийнхаа нийт үзэгчдийг өрн дуудчихъя те. Өнөөдөр манай Баян-Өлгийн аймгаас оролцож байгаа бол тэр Алтай таван богдоос тань ивээгээд та бүхэн энэ азын 570-ын түлхүүрийг гардаад аваарай. Баян-Өлгийн аймгийнхаа зон олныг урьчихъя. Холын цэнхэр хязгаар Ховд нутгийнхаа зон олныг бас урья. Тэр сайхан Ховд олон ясны өлгийн нутгаас азын сугалаагаа сугалаад өнөөдөр 570 хожоорой гэж уриалж байна. За, тэгээд мөн одоо говь хангай тал гэхээр хосолсон Говь-Алтай аймаг те засагт хааны хөх арчуул байвал ороод ир. Алтай нутгийнхаа эрхэм азтай аавын хүүхдүүдийг би 570-ийнхаа супер шагналтай сугалаат хөтөлбөрт урьж байна. Өнөөдөр тэр сайхан ээж хайрхан, тэр сайхан шаргын говь, тэр сайхан дэлгэрийн тал, тэр сайхан бурхан буудаа сутай, тэр сайхан уулнуудынх нь хийморь нь ивээгээд Говь-Алтай нутгаас энэ 570-ын түлхүүрийг хожоод аваарай гэж урья. Байгаль дэлхийн үзэсгэлэн гоо цогцолбор бүрдсэн Баянхонгор нутаг те хангай говь нь хосолсон хослон цэнхэрдэх хонгор нутгаас азтай аавын хүү ээжийн охин энэ 570-ын сугалааг аваад хожих болтугай гэж уриалж байна. Өнөөдөр хонгор нутгийн чинь тэр сайхан их богд хайрхны ивээл нь та бүхнийг ивээж Баянхонгор нутгаас азтан тодроосоо гэж урьж байна. За, азын тэнгэртэй амны бэлэгтэй аштын ерөөлтэй ард түмэн дундаас азтангууд нь ар араасаа тодрох болтугай гэж өлзий буянгийн өөдөл нь өргөн дэвшүүлье. Хөшиг номин талын хангай, өөжим цэнхэр говийн хангай, унаган нутаг нь өврийн хангай, өвөр хангай нутагтын 57 57-г унах аавын хүү ээжийн охин байвал яг одоо тэр 10 тал тэр сайхан. Хүйсийн 8 нуур тэр сайхан өврийн сайхан хангай нутгаас ороод ир гэж би уриалъя. За манай Аранхай нутгийн зон олон байвал нэг сайхан ороод ир. Арслан барс ноцолдсон арын сайхан хангай нутгаас байгалийн зогсолбор нь бүрдсэн тэр тэрхийн цагаан нуур, тэр сайхан чулуутын хавцал тайхар чулуу гээд үнэхээрийн үзэсгэлэнт байгальтай Архангай нутгийн зон олныг яг Дамаан цэцэрлэг хотын Булган уулынхаа үүр дээр суугаа эрхэм аздангуудыгаа би урьж байна. 21 аймгийн аздангууд дундаас маань 5 70-ын азтан тодрох болтугай гэсэн авшиг ерөөлийг өлөөд нүргэн дэвшүүлье. За манай Завхан нутгийн эрхэм зон олныг урьчих тий. Завхан нутагт одоо яг цэнхэр дэлгэцээ үзсэн суугаа үзэгч та бүхнийг Завхан нутаг жаргалын орон замын хүн саатмар нутаг. Өнөөдөр тэр оройн дэд отгон тэнгэр очир харихнаа шүтэн айж төрдөг завханчуудыгаа би 5 70-ынхаа сугалаанд ороод энэ Завхан нутагтаа 5 70 хожоод ав гэж урья. Уул усны диваажин усын цэнхэр хязгаарын эрхэм зон олныг би азтан болоод 5 70 хожоод ав гэж урьж байна, дуудаж байна, угтаж байна. Амны бэлэгтэй аштын ерөөлтэйгээр хархираа дүүргнийх нь уулсын тэр хийморь нь та бүхнийг ивээж Увс нуур, Кяргас нуурын дэргэдээс 5 70-ыг хожоорой гэж уриалъя. 27 8 сумтай төв сайхан нутгаас маань азтан тодрох болтугай. За манай хөвсгөлчүүд байвал одоо яг одоо та бүхэн маань данс дэлгэцийн доор гарч байгаа данс руугаа гүйлгээний утган дээр гар утасныхаа дугаарыг хийгээд тэр хөгс хувдны орон, хордол сардгийн нуруу, хоймор сайхан нутаг Мөрөн хотоос Хөвсгөл далайн ээжээсээ ороод ир гэж урьж байна. За Булган хангай анхдагчийн өлгий, алдартан цуутны өлгий нутаг Булган нутгаас тэр айргаараа алдартай Булган хангайчуудыгаа би өнөөдөр орж ирээд 5 70-ыг хож гэж урьж байна, угтаж байна. Манай Эрдэнэт хотын аздангууд байвал өнөөдөр яг одоо Автолайвынхаа 5 70-ын сугалаанд оролцоод азаа үз. Дархан уул аймгийн манай аздангууд байвал азаа үз. Залуусын хотоос 5 70-ыг хожих хийморь цогтой аавын хүү ээжийн охин байвал одоо ороод ир гэж уриалж байна, угтаж байна, дуудаж байна. Жилийн дөрвөн улирлыг тэмээн хөсгөр хүрдэл жингийн цуван барааг зэрэглээн хөшгөр халхалсан элсэн далайн ёроол усан далайн оргил өнөөдөр тэр сайхан Өмнө говь нутгийн далан задгад хотынхоо өмнө говьчуудыгаа урья. Та бүхэн 5 70-ыг унаад говийнхоо тэр сайхан тэмээн дээрээс наран ойрхон гэдэг бол 5 70-тайгаа сайхан говь нутгийнхаа тал дүүрэн тэр сайхан нутгаар давхиж гэж явахыг уриалж байна, дуудаж байна. Дуу хуурын өлгий дунд говь нутгийнхаа эрхэм зон олныг 5 70-ын сугалаандаа орж ирээд азтан болох авшиг ерөөлийг та бүхэндээ өргөн дэвшүүлье. Хийморь нөөдөө босоо заяатай ард түмэн дундаас өнөөдөр Дорнод говь нутгийн маань зон олон байвал ороод ир. Хүслийн хархууландаа 5 70-ыг хожино гээд хүслээ залбираад хамрын хий дэлхийн энергийн төвдөө сүсэглэн бишрээд яг одоо орж ирээд далан задгад хотоос 5 70-ын азтан тодрох болтугай. Эрхэм азтай сэлэнгчүүдийгээ би урья. Өнөөдөр тэр сайхан Монгол орны хойд хязгаар сэлэнг нутаг газар тариалангийн өлгий болсон тэр нутагта энэ 5 70-ыг хожоод авах хийморьтой боломжийг бүү алдаарай. Азтангуудаа ар араасаа бид нар тодруулна. Өнөөдөр Автолайвтайгаа хамт байгаа үзэгч таныг урьж байна, угтаж байна, дуудаж байна. За манай Дорнод нутгийн зон олон байвал ороод ир. Тэр сайхан саа мөнгөн хэрлэнгээ ундаалж өссөн Дорнод нутгийнхаа эрхэмсэг зон олныг би 5 70-аас сугалаад ороод ирээ. Элэнчингийн чойны өлгийн нутаг талх голын хөвөөнөөс өнөөдөр азтангууд маань орж ирээд 5 70-аа хожоод ав. Итгэж аваад инээж хож. Яг одоо аз бол итгэлийн үр дүн. Тэгэхээр та бүхэн азаа үзээд энэ 5 70-ыг хожоод ав. Манай Сүхбаатар нутгийн зон олон байна уу? Тэр сайхан шилийн бог тайрхан алтан овоо дарь ганган тэ. За мөн одоо талын агуй гэдэг гайхалтай зогсолбор нь бүрдсэн хурдны үлгий Сүхбаатарчуудыгаа урьж байна. Орхийн булаг шиг оргилоод ороод та бүхний дундаас 57 57 570 хилэн хар автомашины азтан тодорхойлох бай. Lexus брендийн SUV буюу luxury тоноглолтой энэхүү 570-ын азтай аавын хүүхдүүд ээжийн охидууд манай Чингис хаан хот Хэнтий нутгийнхаа зон олныг би урин дуудъя. Яг одоо цэнхэрлэгцээ үзэж байгаа бол та амжиж орж ирээд Хэнтий нутгаасаа энэ 570-ыг хожоод унаа. За тэгээд хамгийн гол нь 570 машин 21 аймгаас азтан тодроосой гэж урья. За мөн нийслэл Улаанбаатар хотынхоо 9 дүүргээс би азтангуудыгаа урьж байна. Багануур дүүрэг, Багахангай дүүрэг, Налайх дүүрэг, энэ Баянгол дүүрэг, энэ Хан уул дүүрэг, энэ Чингэлтэй дүүрэг, энэ Сүхбаатар дүүрэг, энэ Баянзүрх дүүрэг, Сонгон хайрхан дүүргээс бүх азтангуудыгаа урин дуудъя. Өнөөдөр бид энэ морь жилдээ хилэн хар 570-ыг хожих ховор боломжийг бүү алдаарай. Азтай аавын хүүхдүүд, ээжийн охидууд яг одоо азын сугалаандаа оролцоод 51 38 03 26 66 автлавынхаа данс руу гүйлгээний утган дээр гар утасныхаа дугаарыг хийгээд азтай аавын хүү өнөөдөр энэ 570-ыг хожоод авах ховор боломжийг бүү алдаарай. 5700 моторт хилэн харын 570-ын азтангуудыг би урьж байна, дуудаж байна, угтаж байна. Бодол биеллээ болдог. Би энэ 57 57-г хожноо гэж та хиймортойгоор ороод ирэх юм бол эрхэм та өнөөдөр энэ 570-ын азтан болно. Санаанд багтсан зүйл заяанд багтдаг. Яг одоо бодоод би энийг хожино. Таны санаанд л багтж байгаа бол та хожино гэсэн үг шүү дээ. Тэгээ хийморь нөөдөө оршиг гэж би та бүхнийг урьж байна. Яг одоо. Үзэгчид ээ гал морь жилийнхаа галтай цогтой хийморьтой ёндоог үзээд та бүхэн маань 570 автомашиныг унаад яв. Энэ хилэн хар автомашины азтан болох авшиг ерөөлийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Та бүхний юм санасан 9 цагаан хүсэл сэтгэгчлэн бүтэж 10 цагаан буян нь дэлгэрье. Тэгээд ер нь би бол унаж үзлээ л дээ. 570 машины хувьд биш дээ үзэгчид ээ. Үнэхээр туулах чадвар, тав тух, тэр тансаг зэрэглэл, тэр дотор битүүмж, за мөн салоны тэр тоноглол те ингээд тэр орчноос хязгаарлаж байгаа өөрийгөө тийм ямар ч ядаргаагүй ингэж унаж явж байгаа те хол зам дамаа аялал зугаалгаар явах, нутаг бус руугаа явах те ах дүү хамаатан саднаараа явхад өнөөдөр энэ машин хамгийн тав тухтай машинуудын нэг болж тодроод байна. Тэгээд азтай үзэгчтэйгээ би өнөөдөр энэ 570 57 57 хожоорой гэж уриалж байна. Гал морь жилийнхээ азыг үзээд хөхөт руу бүтэн биеийн шинжилгээнд үнэгүй хамрагдаарай. Ямар сайхан морь унасан залуу вэ? Яасан сайхан машинтай бүсгүй вэ? Чи хаа хүрэх гэж байна? Ферм орд юм уу? Би ч гэсэн ферм орох гэж байна. Уралдах уу? Уралдъя. Хүү чи яагаад вэ? Би өвдөд болдгоо. Халгаа. За тэгвэл миний машинд суугаад явах уу? Морь жилийн бэлэгдэл хилэн хар тавлал автомашины сугалаанд оролцож азтан болоорой. Эрхэм та Хаан банкны 51 38 3 26 66 тод дансанд сугалааны үнийн дүн болох 50 мянган төгрөгийг шилжүүлэхдээ гүйлгээний утган дээр утасны дугаараа бичээрэй. Таны дугаарт 10 ширхэг сугалааны код ирэн сугалаа тань баталгаажих болно. Хилэн хар 570-ын сугалаа авсан бүх хүмүүс Хөх хотод бүтэн биеийн шинжилгээ өгөх эрхийн бичиг дагалдах болно. Таныг азын тэнгэр ивээх болтугай. За азтангуудаа би уриалан дуудъя. Энэ Lexus 570 машин биш үү? Хамгийн нэгдүгээр туулах чадварын хаан. Тав тух тансаг зэрэглэлийн хаан. За салоны хувьд бол одоо ийм арьсан суудал, арьсан салон, за мод болон дүп, за ийм материалуудаар хийгдсэн. Үнэхээр luxury SUV гэсэн загвартай одоо нэрэндээ таарсан ийм үнэхээрийн гайхалтай автомашин юм а. Тэгээ Lexus 570-ыг та өнөөдөр сонирхож байгаа, одоо хожоод авъя гэсэн хийморь цогтой аавын хүүхдүүд байна штэ. Дэлгэцийн доор гарч байгаа 51 38 3 26 66 данс руугаа ердөө 50 мянган төгрөг хийгээд бүр азтангуудаа би та бүхэнд хэлье. 10 сугалаа. 50 мянгад 10 сугалаатай 570-ын сугалаа гэж та бүхэн бол сонсоогүй байх. Тэгвэл та 50 мянгад 10 сугалаатай 51 38 3 26 66 Lexus 570-ын ховорхон сугалаанд оролцоод за одоо мөн азтангууд дундаа Хөх хотын үнэгүй шинжилгээний эрхийн бичгийг бас шагнах гэж байна те. Өнөөдөр 50 мянган төгрөгөөр та сугалаа авснараа Монголын эрүүл мэнд аялал жуулчлалын мэргэжлийн холбооны нийтдээ Хөх хотод одоо үнэ төлбөргүй бүтэн биеийн шинжилгээ хийлгэх эрхийн бичгийг та бүхэндээ санал болгож байгаа. Тэгээ азтай аавын хүүхдүүд, ээжийн охидууд ар араасаа азтан болж байдаг Монгол сугалаа хөтөлбөртөө амжиж орж ирээд азын тэнгэртэй амны бэлэгтэй ажтын ерөөлтэй байж азтан болох болтугай гэсэн ховор боломжийг олгож байна. Хийморь нөөдөө босоо заяатай ард түмний маань азтан болох ховор боломжид та бүхнийг уриалж байна. За 570 машины хувьд бол одоо мэдээж ингээд ерөнхийдөө дотор салааны хувьд байна шүү дээ. Өрүүл хална, за суудал хална, хөрнө тэ. Тэгээ өөрийгөө өргөнө, буулгана. За мөн одоо спорт горимдоо шилжих гэдэг юм уу те. Мэдээж одоо дөрвөн дугуй full time байгаа. За мөн дээрэс нь энэ 570 байна шүү дээ. Урдах машинаа дагана. За мөн одоо энэхүү машин маань замын шугам зураас мэдэрнэ. Хамгийн гол нь энэ гоё 360 камер. Тэгээ энэ люк те. Ер нь тэгээд ингээд машинд байж болох одоо тулцсан option энэ 570 байна шүү дээ. Тэгэхээр бид нар өнөөдөр 800-ны түүхийг нар зөв тухлан хураалж намхан шаргал мориороо дэлхийн талыг эзэлсэн нартад ганцхан Монгол нутагтаа насан туршдаа жарган суугаа эрхэм азтангууд маань азын тэнгэртэй амны бэлэгтэй ажтын ерөөлтэй байж азын түлхүүрээ гардаад авах ховор боломжийг бид олгож байна. Хийморь нь өөдөө оршиж те азтай аавын хүүхдүүд ээжийн охидууд энэхүү 570-ын тэ хилэн хар 570-ын маань азтан болох. Авшиг ерөөлийг өөдөд нь өргөн дэвшүүлье. Эх орны маань 400, 800 21 аймаг 330 сумаас хийморь цогтой аавын хүүхдүүд, ээжийн охидууд 8 настай балчираас 80 настай буурал хүртэл азын сугалаандаа оролцоод азтан болоорой. Үнэхээрийн гайхалтай. Өнөөдөр энэ хилэн хар тав далыг хожоод авах хийморь цогтой үзэгчид байх юм бол яг одоо та бүхэн маань азын сугалаандаа идэвхтэй оролцоод 51 38 тэг 3 26 66 данс руугаа 50 мянган төгрөгийн гүйлгээ хийгээд бүр 10 ширхэг сугалааны код авна. 10 сугалааны кодноос тань дэлхийн стандартад нийцсэн одоо шилэн хоргоноос бид нар автоматаар шилэн бөмбөлөг гаргаж ирдэг те. За, энэ бөмбөлөгнөөс маань одоо нэг сугалаа нь 8 тоо ингээд бөмбөлөг 8 бөмбөлөг гарч ирнэ. За, тэр 8 бөмбөлөгний танд очсон 10 сугалааны нэг нь л одоо таарахад та өнөөдөр энэ тав далын түлхүүрийг хожоод авах. За, ингээд азтай аавын хүүхдүүд, ээжийн охидуудыг энэхүү Lexus 570-ын түлхүүрийг гардаад авах ховор боломжийг бүү алдаарай. Гал морь жилийнхаа гал цогтой ёндоогоо үзээд хийморь нөөдөө босоо заяатай ард түмэн дундаас маань азын тэнгэртэй авшиг ерөөлтэй байж санаандаа багтаж байгаа энэ Lexus 570-ыг хожоод ав. За, ингээд унаж үзээд ингээд одоо явхад бол үнэхээр 570 бол 570 л байдаг юм байна. Тав тухын хаан туулах чадварын мангас. За, мөн одоо жолоочийн тэр аюулгүй байдал те, энэ 360 камер, за энэ аюулгүй гэнэтийн ослын авто торомз, одоо мэдрэгч, за мөн одоо суудлаа өргөх барих, одоо таны явж байгаа тэр автомашины мэдээж одоо нөгөө замд тааруулаад суудлаа өөрийгөө одоо нөгөө бүтэн дэвшээ өргөх барих гурван одоо системтэй, жишээ нь одоо ингээд буулгаж чинь, за дөрвөн дугуй маажиж чинь, за тэгээд суудал халж чинь, хөрж чинь, зуны айгам халуунд одоо тэр сайхан сэрүүхэн явах, за өвлийн хүйтэнд сайхан дулаахан тогтой явах. Хамгийн гол нь ерөөсөө тав тухал гоё шигтэй. Жолооч хүн дээрээс нь энэ автомашин унаж байгаа одоо авто тээвэр жолоож байгаа манай хүмүүс маань хамгийн гол нь тав тухыг л эрхэмлэдэг. Тэгвэл тав тухын хаан тав далыг хийморь нөөдөө босоо заяатай ард түмэн дундаас маань азын сугалаандаа ороод авшиг ерөөлтэйгээр хожоод авах ховор боломжийг бид олгож байна. Цог хийморьтой, зоригтой, зорилготой, амны бэлэгтэй, аштын ерөөлтэй ард түмэн дундаас азаа үзээд сугалаандаа ороод Lexus 570 хожоод ав. Дээрээс нь 57 57 дугаартай байхаар үнэхээр гоё байгаа шүү дээ. За тэгээд одоо зун бол ингээд нүүхээ сайхан онгойлгож чинь. За тэгээд одоо бүх юм нь автомат те. Суудал нь хална, хөрн, за одоо тэгээд жолооч мэдэрч байгаа одоо тэр мэдрэмж бол үнэхээрийн гайхалтай. Хамгийн гоё энэ хилэн хар те азрах шиг энэ сайхан 570. За 570-ын хувьд нь шүү дээ. Мэдээж мотор нь 5700 мотортой V8. За туулах чадвар 5 дахь тансаг зэрэглэл нь үнэхээр гайхалтай. За 383 морины хүчин чадалтай. 383 морь зэрэг зүтгэнэ гэж бодохоор азтангууд маань бодоод үзээрэй. Үнэхээр газраар явсан тэнгэрийн амьтан гэдэг нь бол одоо ойлгомжтой. Тэгээд хамгийн гол нь биш үү? Зүгээр одоо гадна орчны тэр тусгаарлалт үнэхээр гайхалтай. Одоо ингээ битүүмж люкээ хаагаад цонхнуудаа хаачих юм бол гадна орчин нь үнэхээр тусгаарлалт нь бүрэн гоё тоноглогдсон. Тэгээд туулах чадвар, тансаг зэрэглэлийн хамгийн гол нь одоо хүч чадал, хамгийн нэгдүгээр зүйл нь тансаг зэрэглэл, хоёрдугаарт хүч чадал, бартаа замын чадварыг төгс хослуулсан том аврын джип те. Lexus бол одоо джипнүүд дундаа хамгийн алдартай автомашин шүү дээ. Тэгээд ер нь бол биш те. Full size буюу luxury SUV гэдэг ийм тоноглолтой Lexus 570-ын хувьд. За суудлын тоонууд нэг 6-аас 7-оос 8 хүний суудалтай. За тэгээд ерөнхийдөө бол 383 морины хүчин чадалтай. За тэгээ full time 4 дугуй хөдлөгчтэй. Энэ хүчирхэг хөдөлгүүр одоо энэ 5700 хөдөлгүүр байна шүү дээ. Ерөнхийдөө хүнд джипийг амархан хөдөлгөж чадах 100 км-т ойролцоогоор 7 100 одоо 1 секунд 100 км цагийн хурдыг 7.5 секундэнд орчимд авахаар ийм бартаа замын чадвартай үнэхээр одоо гайхалтай автомашин. За тэгээ онцлог шинжүүдийг нь би дурдчихъя те. Мультирейн Select буюу шавар, элс, хад, за одоо цас те замд тохируулагдсан. За crawl control буюу одоо замд автоматаар мөлхөх хурд барина гэсэн ийм тохиролтой. За тэгээ adaptive air suspension буюу өөрөө тохируулах одоо hill start assist, өгсүүрт ухрахгүй гэсэн ийм давуу талуудтай юм байна шүү. За дотор салааны хувьд бол мэдээж шинэхэн арьсан суудал, модон оруулахтай, панельтай, халаалт хөргөлтийн суудалтай, дөрвөн бүсийн автомат агааржуулалттай, Mark Levinson буюу. Хамгийн сүүлийн үеийн премиум аудио систем хөгжим дугуйлалтын хувьд тэгээ том мультимедиа дэлгэц, арын зорчигчдод зориулсан бас давхар дэлгэц байна. За аюулгүй байдлын хувьд шүү дээ 570 автомашины хувьд бол blind spot monitor гэдэг нь одоо мэдээж энэ 360 тий. За тэгээ lane departure alert гэж байгаа. За pre collision system 10 гаруй аюулгүй дүртэй, дотор 10 гаруй аюулгүй дүртэй. Мэдээж 360 камер. За тэгээд шатахуун зарцуулалтын хувьд бол мэдээж хот дотор нэг 15-аас 18 литр бензин зарцуулна. Хөдөө бол нэг 12-оос 13 литр бензин 100 км зарцуулж байгаа. Тэгээ V8 хөдөлгүүртэй үнэхээрийн тулцсан гайхалтай 570-ын азтан болох ховор боломжийг бүү алдаарай. За тэгээд уртын хувьд бол мэдээж 5070 метр. За өргөний хувьд бол нэг 1980 метр буюу метр 180-тай. За өндрийн хувьд бол метр 90-тэй ийм автомашин. За тэгээ 2.7 тонны жинтэй хамгийн гол давуу тал нь шүү дээ. Маш бат бөх, бартаа цанд маш сайн. За мөн тансаг салон, найдвартай технологи, өндөр нэр хүндийг л одоо та бүхэндээ зориулж байгаа юм. За тэгээ энэхүү Lexus 570-ыг өнөөдөр хожоод авах хиймортой цогтой аавын хүү ээжийн охин байвал амжиж орж ирээд яг одоо та 51 38 Т3 26 66 энэхүү Автолайвынхаа данс руу азийн тэнгэртэй амны бэлэгтэй ороод ирээрэй. Тэгээ гүйлгээний утган дээр гар утасны дугаараа бичихээ мартаваа. Таны гар утасны дугаард мессежээр код очино. Эдгээр очсон коднуудаас тань сугалааны тань 8 оронтой кодноос та нэг л сугалаа таарахад та Lexus 570-ын түлхүүрийг гардаад авна. Тэгээ яг одоо та бүхнийг би 51 38 03 26 66 данс руугаа 50 мянган төгрөг гүйлгээ хийгээд ороод ир гэж уриалъя. За дээрэс нь сугалаа авч байгаа азтангууд маань та бүхэн маань хамгийн нэгдүгээр нэг гайхалтай зүйл нь. За бүгд найрамдах Хятад ард улс те Хөх хотод Монголын эрүүл мэнд аялал жуулчлалын мэргэжлийн холбоотой хамтарч явуулдаг одоо үнэ төлбөргүй шинжилгээнд хамрагдана гэж бод доо. Ийм гайхалтай давхар боломжийг олгож байгаа тав талын сугалаанд та өнөөдөр оролцоо. Та бүхнийг азийн тэнгэр ивээг айл гэрт тань инээд хөөр цалгиг азийн тэнгэртэй аавын хүү өнөөдрийн Lexus 570-ын түлхүүрийг гардаад ав. Хиймор нь өөдөө оршиг. Та бүхнийг азийн тэнгэр ивээх болтугай. Яг одоо Монгол эх орныхоо 408 зогсоос Алтай хайрхны мөнх цагаан оргилоос аврах халимын бөөрийн мөнгөн сэрвээ хүртэл арал тэргэнд хотойсон Монгол шарын даваанаас алтан эс мөлцгөлсөн энгийн усны бөөлиан хүртэл энэ сайхан эх орон минь оршиж байдаг. Тэгвэл өнөөдөр манай 21 аймгийн 330 сумын хаан азтай аавын хүүхдүүд ээжийн охидуудыг малчны хотноос орж ирээд азтан бол гэж хэлье. Өнөөдөр хөдөө унахад те 570 бас л тансаг штэ. За хотод унахад нэр төрийн баталгаа штэ. Тэгвэл өнөөдөр та бүхэн өнөөдөр малчныхаа хотод түлхүүрийг гардаад ав те. Хиймортой жилийн дөрвөн улирлын турш одоо дөрвөн цагийн улирал дураараа нүүх нутагтай нарийн өвс ургасан малын сайхан бэлчээртэй нааш цай сүлжилсэн тэнгэр сайхан нуруудтай энэ эх орныхоо өнцөг булан бүрээс аавын хүү ээжийн охин 57 57 570-ыг хожоод ав. Хиймор нь өөдөө бат оршиг. Та бүхнийг азийн тэнгэр ивээх болтугай. Авшиг ерөөл нь танд очиг. Бодол биелэлээ олдог үзэгчид ээ. Яг одоо та бодоод ороод ир. Оролдлого сайтай хүн оройд нь заавал хүрдэг. Сугалаа аваад хүний амьдрал доошлно гэж байхгүй. Харин сугалаа аваад 570 хожино. Тэрийг л та хамгийн түрүүнд ойлгох хэрэгтэй. Тэгээ та бүхнийг азийн тэнгэр ивээ гэж хүсье. Та бүхэн амны бэлэгтэй аштын ерөөлтэй санаанд багтсан 570 хилэн хар 570-ыг хожоод ав үзэгчид ээ. Хиймор нь өөдөө бат шиг. Яг одоо сугалаагаа ав би танд хүргээд өгье. Гал морь жилийнхээ азыг үзээд Хөх хот руу бүтэн биеийн шинжилгээнд үнэгүй хамрагдаарай. Ямар сайхан морь унасан залуу вэ? Яасан сайхан машинтай бүсгүй вэ? Чи хаа хүрэх гэж байна? Ферм орд юм уу? Би ч гэсэн ферм орох гэж байна. Уралдах уу? Уралдъя. Хүү чи яагаад вэ? Би өвдөд болдгоо. Ээ халгаа. За тэгвэл миний машинд суугаад явах уу? Морь жилийн бэлэгдэл хилэн хар тавлал автомашины сугалаанд оролцож азтан болоорой. Эрхэм та Хаан банкны 51 38 3 26 66 тод дансанд сугалааны үнийн дүн болох 50 мянган төгрөгийг шилжүүлэхдээ гүйлгээний утган дээр утасны дугаараа бичээрэй. Таны дугаарт 10 ширхэг сугалааны код ирэн сугалаа тань баталгаажих болно. Хилэн хар тав талын сугалаа авсан бүх хүмүүс хөх хотод бүтэн биеийн шинжилгээ өгөх эрхийн бичиг дагалдах болно. Таныг азийн тэнгэр ивээх болтугай.